Сайн байцгаана уу? Та бүхэнд дэлхийн сэтгцэн эрүүл мэндийг дэмжих сарын мэндийг хүргэе. 2024 оны дэлхийн сэтгцэн эрүүл мэндийн өдөр нь ажлын байран дах сэтгэлзэн эрүүл мэндийг энэ тэргуунд 50 уран доор явагдаж байгаа бөгөөд энэ хүрээнд бид ажлын байран дээр нь ажилтнаа хэрхэн сэтгэл зүйн хувьд ойлгож дэмжих вэ? Мөн түүний ач холбогдол сэдвээр ярихаар бэлтгэлээ. Өнөөдрийн дугаарт маань Optimal Inmax компани захирал Тогтун сэтгэл судлаач маань оролцож байна. За намайг урьж подкастт оруулсанд баярлалаа өндрхөө. Тэг яг хуу ажилтнуудынхаа сэтгэл зүйн эрүүл мэндийн талаар ярьж чадна гэж сонгогдсондоо бас баяртай байна. Та бас манай сонсогчдод өөрийгөө товч танилцуулбал те ажлын туршлагаасаа ч юм уу. За би нэг 10 гаруй жилийн хугацаанд сэтгэл зүйн салбар те тэргүүрээ дамжуулаад байгууллагын хүний нөөцийн салбар те ер нь хүмүүстэй ажиллахад яадаг вүлээ гэдэгтэй холбоотойгоор ер нь нөгөө хүнтэй харилцах ажил бараг 10 хэдэн жилийн хугацаанд хийсэн. Тэгээ сүүлийн нэг 3-4 жилийн хугацаанд бол яг удирдах албан тушаал дээр ажиллаж байгаа. Тэгэхээр магадгүй энэ шалтгаан нь өнөөдрийн подкастт оруулж байгаа шалтгаан байх гэж бодод байна. Тийм яг зөв. За тэгэхээр ерөнхийдөө бол шууд эхнийхээ асуултыг асууя гэд бодож байна. Ер нь одоо өнөөдрийн подкастны сэдэв болох ажилтнаа ойлгож дэмжих нь гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Бид нар одоо жишээлбэл ажлын байран дээр заавал ажилтнаа ойлгож явах хэрэгтэй юм уу? Заавал дэмжиж явах хэрэгтэй юм уу? Тэ ер нь тэр яагаад чухал юм бэ? Ажилтнаа ойлгож дэмжих гэхээр мэдээж сэтгэл зүйн хувьд гэдэг талаас нь ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр сэтгэл зүйн хувьд ажилтнуудыгаа ойлгож дэмжих нь чухал юм уу гэдгийг ярихаас өмнө сэтгэл зүйн хувьд тэгвэл ойлгож дэмжихгүй байснараа яг юу тохиолддог вүлээ гэдгийг бас харуулах их зүгээр санагдаад байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл бид нар чинь нэг юм ажилтнуудаа юу гэдэг нь өдөр тутамд нэг юм хөдөлмөрийн хувьд аюулгүй байдлыг бол бүрдүүлээд идэх шүү дээ. За нэг ширээ сандал нэвдэрчгүй байдаг ч гэдэм үү. Одож нэг юм дулаан орчинд байлгах гэдэг юм уу. За гадаа ажилтдаг хүмүүс байсан ч гэсэн тэд нартай нэг юм дулаан офцыг нь өвөл зунаар нь ээлжлээл сольж өгдөг ч гэдэм үү те. Тэгэхээр хөдөлмөрийн аюулгүй байдлыг агуулсан хангаа ажиллаад байдаг. Нөгөө талдаа болохоор сэтгэл зүйн аюулгүй байдал гэдэг зүйл чухал юм аа л гэж ярих. Тэгэхээр энэ зүйл байхгүй байх юм бол юу илүүх ажиглагддаг гэхээр ажилтнууд хоорондоо нэг тийм эвтэй бос байх гэдэг юм уу жоох юм асуудал гараад идэг. Эсвэл бол ажилтнууд маань ахлах ажилтнаагаа эсвэл бүр юм том удирдлагуудтай байгаа ч тийм асуудалтай тий. Тэгээд тэднийхээ талаар ингээл нэг юм ховж ивэн тэрхүүр ярьдаг ч тийм үү тий. Иймэрхүү одоо тэрийг бол одоо өнөө үед бол хортой харилцаа, хортой асуудал гэж ярьдаг шүү гэн тий. За ийм асуудал үүснэ. За дээрэс нь мэдээж нөгөө нэг ажил хийх гээд өөрийнхөө ур чадварыг нэмэх гээд гэдэг юм бусдаа суралцах гээд ирчихсэн тэр нөхцөл байдал чинь эргээд нөгөө хүндээ нэг юм хэцүү одоо дарамттай ч гэдэм үү стресстэй нөхцөл байдал үүсгээд хар чинь нөгөө бүтээмж гарах уугүй юу гэдэг асуудал ингээ ороод ирж байна. Тэгэхээр миний зүгээр хэлэх гээд байгаа юм нь бидэд одоо компани удирдлагуудын зүгээс гэдэм үү те одоо дундчны менежерүүд ч гэсэн ялгаагүй тухайн хамт ажиллаж байгаа тэр хүмүүс чинь хөдөлмөрийн хувьд аюулгүй байдлыг мөрдөж байгаа боловч сэтгэл зүйн хувьд аюулгүй байдлыг мөрдөж чадахгүй байх юм бол тэр хүнээсээ та нэг таалах хувийн бүтээмж, таалах хувийн сэтгэл таалах хувийн одоо үр бүтээмжтэй одоо тухайн өөрийнхөө хэмжээнд ч гэсэн хөгжиж одоо өсч дэвжиж явах хэрэгтэй. Тэгэхээр тэрийг нь хүртэл ингээд таал өгөх тийм нэг юм эрсдэл үсээд байна гэж би бол хараад байна. Тэгэхээр ингээд бодглохлоор сэтгэл зүйн эрүүл мэнд бол чухлаа гэдэг юм яригдчих. Тэгэхээр сүүлийн нэг 2-3 жилийн хувьд бол энэ хандлага бол нэлээд их түгээмэл болоод байгаа шүү дээ. Сэтгэл зүйн хувьд одоо ажилтнуудаа ойлгож дэмжих хэрэгтэй, томоохон хэмжээний хөтөлбөрүүдийг бий болгох хэрэгтэй гэх мэтчлэн. Тэгэхээр манай байгууллагын зүгээс ч гэсэн одоо өндөр хувьд л мэдчихэж байгаа. За үзэгчид ч гэсэн бас түрүүгийн ярьцлагуудаас бас харсан бах юу гэхээр сэтгэл зүйн аюулгүй байдлын одоо хангахтай Канадын стандартыг бас манайхан нэвтрүүлээд ингээд хэрэгжүүлэх гээд тушаад ингээд явж байгаа. Тэгэхээр буцаад компани дээр ч гэсэн тэрийг өөрсдөө тушаад явах хэрэгцээ шаардлага гардаг. Тэгэхээр эдгээр ажлууд маань ингээд жижиг эргэлтгүй ингээд дахиад агцтай бас дэжгүй явж байгаа гэж боддог. Тэгэхээр амартай ч сэтгэл зүйн эрүүл мэндийн хувьд тэр хүнийг аюулгүй байдлаар нь хангана гэдэг юу юм бэ гэхээр ажилтан байна уу, дундчны мэрэгжилтэн байна уу, менежер байна уу, бүр том хэмжээний те топ левел менежер гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс маань одоо компани удирдлагууд фаундеруудаас өсвөлээд өдөр тутам таны хийгээд байгаа үйлдэл чинь дээрэс нь ажиллаа хийж байгаа арга барил чинь бусад хүмүүстэй харилцаж байгаа тэр харилцаа гэдэг энэ гурван төвшөнд бусад хүмүүст хамтарч ажиллаж байгаа хүмүүстэй төвөг чирэгдэл дарамт одоо сөрөг байдал үүсгэж гин үү гэдэг л асуудлыг яриад байгаа. Тэгэхээр нөгөө талдаа бол бид нэр хөдөлмөрийн аюулгүй байдал дээр бол ойлгомжтой мэдээд идэг. Тэгэхээр сэтгэл зүйн аюулгүй байдал гэж юу гэлээ та. Тэгэхээр түрүүний сая би ариандад дурж байгаа шиг 3-4 чиглэлд бид нэр зэрэгцээд ажиллаж байгаа хүмүүстэй асуудал үүсэхгүй байгаа юу гэдгийг нэг юм анхаарч харж идэг. Тэгээд хамт ажиллаж байгаа хүмүүсээ бас буцаагаад анхаарч идэг. Тэрэнд зориулсан төсөл хөтөлбөрүүд гэдэг юм уу, эсвэл бол одоо хоорондынх нь харилцаанууд дээр ажиллах өөрийгөө ч гэсэн анхаарч харах гэдэг тийм одоо утга агуулгыг л одоо хамааруулж ойлгоно л гэж хэлэхээр байгаа.
Тэгэхээр та сая ярианда нэлээд урдж байгаа сэтгэл зүйн аюулгүй байдал гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй ажлын байран дээр сэтгэл зүйн хувьд аюултай нөхцөл байдалд байгаа ажилтан бие хүний хувьд сэтгэл зүйн ямар тулгамдсан асуудлууд үүсч болох вэ? Одоо мэдээж удирдлага одоо хамт олон хоорондын харилцаа муутахаас гадна яг бие хүн рүү чиглэсэн сэтгэл зүйн ямар тулгамдсан асуудлууд байж болох вэ? Ажлын байран дээр үүсдэг сэтгэл зүйн асуудал гэхээр нэгдэлтэй хүмүүс бас буруу ойлгох юм шиг байгаа. Өөрөөр хэлбэл ажлынханд байран тэр хүнд асуудал үүсгэж байна гэж бодох гэдэг. Тэгэхээр ингээм хоёр талтай надад бол харагдаад байгаа. Нэг нь болохоор ажлын байран дээр үнэхээр тэр харилцаа уур амьсгал соёл энэ нь бол тухайн хүнд асуудал үүсгэж болно. Нөгөө талдаа тухайн хүний хувийн амьдралд тохиолдож байгаа асуудлууд бас тэр хүнд асуудал үүсгэж болно. Гэхдээ аль нь буцаад ажлын байран дээр ирэхлээрээ асуудалтай гэдэг категори руу явдорч байгаа байхгүй. Тэгэхээр тухайн хүн маань яг ажлын байран дээр бид нэр тэр хүн яг ажилтай холбоотой асуудалд орсон уу? Одоо хувийнх нь амьдралтай холбоотой асуудалд орсон уу гэдгээс үл шалтгаалаад ямар ч сан нөгөө хүнтэйгээ бид нэр өдөрт нэг 8 цаг ажиллах гэдэг шүү дээ. Тэгсэн чинь тэр хугацаанд тэр хүнд юу илэрч болдгоо гэхээр нэг 4-5 юмыг бол дурдаад идэг. Нийтлэг нэг юм одоо судалгаанууд ч гэдэм үү те сүүлийн үеийн нийтлүүдийг ингээ харахаар за ажлаас хашрах хэмжээнд бол гарч ирнэ гэж үзэгддэг. Тэгээд ажлын байрны стресс гэдэг юм үүснэ гэж үзэгддэг. Дээрээс нь түгшүүр үүснэ гэж үзэгддэг. Тэгээд харилцааны асуудал гэдэг юм одоо иймэрхүү нэг 3-4 сэдвүүдийг бол хүрээнд яриад байгаа. Тэгээд яг энтэй холбоотойгоор илүү хүмүүс одоо ажлын одоо байгууллагууд манайх руу гэдэг юм уу эсвэл өөр бусад сэтгэл зүйн төвд рүү хандаад манай ажилтнуудын сэтгэл зүйн байдал ямархуу байгааг нэг тогтоогоод өгөөч гэж хандвал саяны нэг 3-4 асуудлын хүрээнд ерөнхий нэг юм диагноз те онцлогоонуудыг бол хийдэг. Тэгжиж нийт хүмүүсийн чинь нэг тэдэн хувь нэг ийм асуудалтай байна гэдгийг нь гаргаж ирээ. Тэдний хань гол нь суурь нь одоо чухал байгаа байхгүй. Ажлын байран дээр тэр хүн стресстэй байна гэвэл тэр стресс нь яг одоо юунаас болж гараад ирээд байна вэ гэдэг нь. За burnout гэхээр бас нөгөө талдаа байгууллагын одоо алдаа дутагдал гэхээс илүүтэй нөгөө хүн маань өөрөө өөртөө ажиллаж чадахгүй гэдэг юм уу. Эсвэл одоо асуудлыг нэг даван туулах хэрэгтэй болно шүү дээ. Тэгэхэд хин нэгнээс нэг юм тусламж авч чадахгүй гэдэг нэг юм өөрхөн ч гэсэн хувийн асуудал тэнцээ явж идэг. Тэгэхээр янз янзын шалтгаанаас байх боловч яг л тэр хүн стресстэй ажиллаж чадахгүй харилцаанд асуудал үүсгээд байгаа уур амьсгалд сүргөр гэдэг юм нөлөөлөд байгаа өөрийгөө ойлгож чадахгүй байгаа. Тэгээ тэр нь буцаагаад ажлынх нь бүтээмжинд нөлөөлж байгаа энэ нөхцөл байдал бол саяны нэг хідэн одоо байдлаар бол илэрч болно гэж л үзээд тах шиг байгаа юм. За тэгэхээр ажлын байрных тохиолддог одоо түгээмэл тохиолддог сэтгэл зүйн дээр тулгамдсан асуудлуудыг яаж таньж болох вэ? Одоо жишээлбэл шинж тэмдгүүд гэдэг ч юм уу тий. За тэгээ үнэхээр таньж мэдсэн байвал одоо яг үзэгч сонсогчтой өөжтэй байх үүднээс таны нэг арга хэлж өгөөч. Тэг яаж тэр хүнд туслах вэ? Тий. Нэг хоёр талаас нь харах хэрэгтэй гэж бодоод байгаа. Би яг нөгөө нэг бүр нэлээд олон жилийн өмнө гэдэг юм нэг юм одоо байхдаа бол одоо мэдээлэл тутмаг магадгүй туршлага тутмаг байхдаа бол ингээл удирдлагуудын асуудал те компани асуудал гэж бодоод идэв гэсэн. Одоо өөр ажилтан байхдаа гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт одоо олонгууд би юу гэж бодоод байгаа вэхээр бидний хувьд ажилтнуудын хувьд ч гэсэн өөрөө өөрсдөө анзаардаг байх нь бол нэлээд чухал. Тэгэхээр нэг талтаа бол хувь хүний асуудал өөрийгөө анзаарах гэдэг асуудал нөгөө талтаа удирдах ажилтнуудын хувьд хамт ажиллаад байгаа нөгөө хүмүүсээ анзаарах гэдэг нэг тийм хоёр тал ер нь их чухал юм байна гэж хараад байгаа. Тэгвэл нөгөө компаниас нь гэдэг юм одоо жишээ нь манай дээр бол нэлээд том компаниуд бол аль эзэний хүний нөөцийнхөө бодлогот оруулчихсан хүмүүсээ одоо кэр хийхтэй халамжлах тийм хөтөлбөрүүдийг хийдэг, сургалтууд авдаг, сэтгэл зүйн зөвлөгөөний компаниудтай хамтарч ажилладаг гэдэг ингээд ажилтнаа ингээд өгөөжөө нэлээд их ингээд гаргаад тавьсан байдаг боловч нөгөө талд ажилтан маань тэрийг одоо ашиглаж байгаа юу тий өөрийгөө илэрхийлж байгаа юу би ингээ нэг л болохгүй байна гэдгээ халах ажилтнтай эсвэл яг хамт ажиллаж байгаа хүмүүстэй бид нэг юм өөрсдөө хуваалцах хэрэгтэй байдаг шүү дээ. Тэгэхээр тим юм хийж ийн өнтер гэдэг нь хүртэл ингээд асуудал үүсгээд байгаа юм шиг харагдаад байхгүй. Тэгэхээр за эхлээд бол ажилтны зүгээс тэр би ч гэсэн яг үнэ хэлэхэд бол одоо миний дээр байгаа удирдлагуудын хувьд бол ажилтна шүү дээ тий. Тэгэхээр тэр утгаас бодох юм бол ажилтны эхлээд өөрийгөө аягуулсан анзаардаг байх хэрэгтэй. Англиар бол одоо нэлээд түгээмэл яригддаг болсон self awareness гэж яриад байдаг шүү дээ. Өөрийгөө анзаардаг байх чадвар бол нэгдүгürt амар чухал. Тэр нь би ер нь ажиллаар ирэхээр жоох хэцүү байгаад байна уу? Эсвэл бол би одоо найз охиноосоо болоод ийм асуудалтай байгаа л уу? Эсвэл гэр бүлд жоох асуудал үүсээд байгаа болохоор би ажил дээр ирээр реакцлаад байгаа л уу ч гэдэм үү тийм. Эсвэл үнэхээр миний хамт ажиллаад байгаа энэ нэг хүн миний ингээд дургуг хүргээд байгаа л уу гэдэг ч юм уу тийм. Эсвэл би ахлах ажилтнаагаа жоох ойлголцохгүй байна да
гэдгээ анзаарах, тэрнээс нь шалтгаалаад ажлынх нь яг юунд нөлөөлөд байгаа гэдэг айгуу чухалч таахгүй. Миний стресс үүсгээд энэ эсвэл би ажлаас гармаар байна гэдэг бодол нөлөөлөд байгаа гэдэг ч юм уу те. Тиймэрхүү байдлаар байх ёстой. Тэгэхээр анзаарах гэдэг юм бол нэгдүгээрт бол амар чухал. Тэгээ дээрэс нь хамт ажиллаж байгаа хүмүүсээ ч гэсэн анзаарах хэрэгтэй болчих жоохгүй. Тэгээ үүд нэг 10 хүнтэй одоо хилцс газар байлаа гэж үттэй. Тэнгүүд тийч нөгөө удирдлага ганцаархнаа ингээл газрын удирдлага ингээл бүгднгийн кэр хийх гээд яваад байна гэдэг бол нэг талтай айгу төвхтэй. Тэгэхээр тухайн нөгөө багийн одоо нэг гишүүн болоод явж байгаа хүн маань та өөрөө хэвийн дайггүй байгаа бол хамт ажиллаж байгаа хүн маань ч гэсэн ер нь хэр байгаа вүлээ. Яаж байгаа вүлээ гэдгийг нэг анзаарах хэрэгтэй болж байна. Нөгөө талдаа удирдлагуудын зүгээс ажилтнуудаа анхаарал тавих нь бол зөв. Дахиад анзаарах гэдэг юм явж байгаа. Тэнгүүт юу анзаарах юм гэдэг нэг асуудал гарч ирж байгаа шүү дээ. Яг яах вүлээ гэхээр нэгдүгээр тал хамгийн эхлээд зөвлөмж нь совиндаа итгэеч гэж хэлээд байдаг. Бүр ингээд илт мэдэгтгүйц тийм үйлдэл авир гарахгүй байгаа мөртлөө нэг энэ манай үнийг л биш байна да гэдэг нэг юм совинд татдаг чи заримдаа. Тэгэхээр тэр бол айгуу чухал тэрэндээ итгэеч гэж юу нь бол яриаддаг. Тэгсэн мөртлөө одоо юу гэдэг нөгөө хүмүүстэй маргалтгүй байгаад ддаг. Тэгсэн мөртлөө гайгүй нэг бүтээмжтэй ч байгаад байгаа юм шиг тий. Харилцааны хувьд гайгүйч байгаад байгаа юм шиг мөртлөө заримдаа нэг бие биенийгээ анзаархлаар тэр баг дотор нэг л биш гэж бодогддог тий. Тэгэхээр тэр нэг совиндоо итгэеч гэдэг нэг юм байдаг. Энэ бол нэг юм харагдахгүй байгаа тохиолдолд одоо илрүүлэх юм. Өөрөөр гэх юм бол сонсогддог, харагддаг, мэдрэгддэг нэг юмнууд байгаад. Тэд нар нь яалтчгүй ингээд нөгөө зан харилцааны хувьд бүр ингээд айгу эрс өөрчлөлт үүсээд эхэлдэг тий. Айгу дэжгүй тэгээ болно штэ. Тэгээ наадах чи ингэчий гэдэг ингээд хамтраад ажиллахад айгу зүгээрээс ажилт маань гівгэнд ямар ядаргаатай юм бэ тий. Наадах ингээд эрт хөвчихгүй байсан. Би танарт ингээд урдчилж зөндөө олон хэлжсэн мэдтэй гэдэг ч юм уу тий. Тэрийг хурал дээр байдаг юм уу? Тэр нэг хоёр хүн хоорондоо харилцаж байгаа харилцаан дээр ч үт юм уу тий. Реакц нь хариу үйлдэл нь айгу юм одоо сөрөг байдлаар ингээд илэрхийлэгдээд байх юм бол харагддаг. Тэгээ дээрэс нь өөрөөр анзаарч харах боломжтой юм нь өвчний болон зүгээр төрлийн чөлөөнүүдийг нийлээд юм аваад идэг. Тэр нэгс чинь үгүй. Тэр нь бол нийлээд ихсчээд байгаа юм. Тэрийг бол удирдлага бол яалтчгүй цаг бүртгэл энэ төр ашигладаг бол харчиж болно. Эсвэл хамт ажиллаж байгаа хүн чинь ингээл байсгээл алга болоод байна. Эсвэл байсгээд өвдөд байна уу. Тэг үнэхээр биеийн хувьд өвдөд байна уу. Шалтак хилээд эсвэл алга болоод байна уу гэдэг тийм юмнууд. Тэгээд ийм харилцааны төрөний дурсан юмнууд дээр байна. Тэгээд дээрэс нь нөгөө тухайн хүн өөрийгөө нэг юм хөгжүүлэх, сорих гэдэг юм уу тийм одоо хүсэл эрмэлзлийг өндөртэй байсан чинь тэд нэрийг хийхгүй байх. Гэх мэтчлэнгээр стрессийн болон төгшөр үед ч гэдэм үү те ингээд гардаг шинж тэмдгүүд бол ер нь бол гарнаа л гэж ойлгож байна. Тэгэхээр ажилтнуудын өөрсдөө анзаарах, хамт ажиллаж байгаа хүмүүсээ анзаарах, байгууллагуудын зүгээс буюу удирдах ажилтнуудын зүгээс хүмүүсээ бас нэг юм хардаг байх, халамжилдаг байх. Шаардлагатай бол ганцаарч ирсэн уулзалтуудыг тогтмол хугацаанд хийдэг байх ч гэдэм үү. Тийм ажиллагаануудыг бол хийх нь нэлээд зүгээр багтдаг. Тэгвэл яг үнийг хэлэхэд бол сэтгэл зүйн асуудал гэхээр ганцаар шилж уулзлаа чимэн зүгээр үг гэж асууж тодруулахгүй бол ихэнхдээ бол хүмүүс би асуудалтай байна гэж нэг хэлээд идэв. Үн чинь нэг юм нэг талтаа бол миний хувийн нууцын асуудал болж таарад байгаа хгүй. Тэрийг ингээл би инглээ тэглээ гэж яриад явах нь хэр зэрэг зохимжтой вэ гэдэг нэг тийм айц гэдэг юм уу, жоох нэг юм имиж гэдэг юм уу те. За миний хувийн асуудал одоо байгууллагт ямар ч юм авах те гэдэг ч юм уу байдлаас нь хандчих гад. Тэгэхээр тийм биш юм аа гэдгийг одоо мэдрүүлээд илүү одоо халамж тавьж байгаа чамааг одоо юу гэдэг мадуу гэрт чинь одоо найз нөхдөд чинь тунд асуудал байдаг бол байгууллага чинь хамт ажиллаж байгаа хүмүүс чинь чамд санаа тавьдаг гэдгийг нь мэдрүүлэх үз тийм үйл ажиллагаануудыг хийдэг байх нь сэтгэл зүйн хувьд ажлын байран дээр ялангуяа эрүүл байхад бол нэлээд том нөлөө үзүүлнэ гэж хараад байгаа. Тэр саяас нэлээд олон арга зөвлөмжүүдийг ямар алхмуудыг хэрэгжүүлж болох вэ гэдэг талаар та бас ярьлаа. Мөн таны саяны ярьсан ярианаас нэг онцлог санаа байна л та. Тэр нь юу вэ гэхээр ажилтны сэтгэл зүйн эрүүл мэндийн байдалд байгууллага ганцаараа хариуцлага хүлээдэг зүйл биш юм аа. Тэр бол мэдээж ажилтан өөрийнхөө сэтгэл зүйн эрүүл мэндэд өөрөө хариуцлага хүлээх хэрэгтэй. Тэ өөрөө тэрний тухай одоо судалж мэдэж тэрэндээ тохирсон арга хэмжээг авах хэрэгтэй байдаг. Түүн дээр нэмээд хэрвээ ажлын байран дээр чи эргэн тойрны хин нэгэн чинь асуудал төртөө та ажиглаад байгаа бол бас чимээгүй суух шаардлагагүй. Та ямар нэг алхам хийгээч гэдэг санааг бас хүргэлээ гэж харж байна. За тэгээд үүнээр нэмээд бас сэтгэл зүйн асуудал айгууд нуугдмал нүдэнд харагдахгүй байдаг те. Бас таны ярьж байгаачлан хүн болго надад хэцүү байна, би стресстэй байна гэдгийг бас яриад ах боломж байхгүй. Тэгэхээр яг ингэж нүдэнд харагдахгүй байгаа зүйлүүдийг одоо ярилцахаас өөрөөр бид нар
яаж онцлох боломжтой. Одоо жишээл мэдээж яг одоо байгууллагын орлого ерөөсөө нэмэгдэхгүй байгаа ажилтнуудын ажил таслалтын цаг ч юм уу чөлөөний цаг ихссэн байгаа гэдэг. А гэтэл хин ч асуудалтай байна гэдгийг илэрхийлж хэлэхгүй байгаа тохиолдолд юугаар тэрийг мэдэж болох юм бэ? Юугаар илрүүлж болох юм бэ? Яг нөгөө ярианы ихэнд нь яригдсанаас асуултын ихэнд нь дурдсанаар бол хүм өөрөө ингээд нэг өөрийнхөө талаас нь юм хийх хэрэгтэй гэдэг шүү дээ. Тэр бол яг нөгөө имлэг өвчтөн шиг л харилцаа болчиход байгаа байхгүй. Тэгээ бид нэр чинь юу гэдгийг байнгын дараал эсвэл бол амар хэцүү ажил ингээл нуруугаа өвтгөгч тийм үү те тиймэрхүү юмнууд хийж чимгүүтлээ имлэгийг буруутгаад байдаг айгу утгагүй. Тэгэхээр өөрийнхөө төлөө нэг хөдөлгөөх хэрэгтэй, хоол анхаарах хэрэгтэй гэдэг юм яригддаг шүү дээ. Тэгэхээр тэр утгаараа бол өөрийнхөө төлөө тэгээ бусдынхаа төлөө бас ингээд ажиглалт хийгээч гэдэг нэг тиймэрхүү тал руугаа. Тэгээд яг юугаар бас илэрхийлж яаж болох юм бэ гэхээр хүн болгон чинь нэг юм биеийн асуудалтай нэг яриад байгаа айгу төвхт. Тэгэхээр тэрний одоо эсрэг авж байгаа арга хэмжээнд байгууллагын зүгээс миний анзаарж байгаа нь нэлээд их юм жилдээ нэг удаа эсвэл бол 6 сартаа нэг удаа ч юм уу те сэтгэл зүйн судалгаануудыг бол нэлээд их аваад идэг. Ялангуяа нөгөө манай компанийн хувьд бол бас нэг хэрэгжүүлдэг үйл ажиллагаа маань бол байгууллагуудад зориулаад сэтгэл зүйн үйлчилгээ одоо явуулдаг тийм үйл ажиллагаа бол байгаад байдаг. Тэгэхээр энэгээрээ дамжуулаад бид нэр хийж чадах юм нь эхлээд нөгөө эмчнэр өвчтнүүдэд оншилт гэдэг шиг бид нэр танаа нийт ажилтнуудад чинь сэтгэл зүйн байдлыг үнэлээд оншлё. Тэгээ энэ дээрээс нь дөрвөлээд та хэд маань үргэлжлүүлээд ямархуу арга хэмжээ авах одоо эмчилгээ бичээд ин гэсэн үг шүү дээ. Тэр нь сургалт авах хэрэгтэй юм уу? Магадгүй энэ хэсэгт чинь нэг сэтгэл зүйн зөвлөгөө хэрэгтэй юм шүү. За энэ хэсэг дээр бол бүр одоо сэтгэл зүйн биш өөр төрлийн үйлчилгээнүүд танаа дээр шаардлагатай байна. Магадгүй бүр зарим компаниуд дээр бол хуулийн үйлчилгээ, нарийн үйлчилгээ энэ одоо нийт ажилтнууд ч юм бол яг энэ одоо тухайлсан хэсгийн газрын хүмүүст бол хэрэгтэй байна гэдэг тийм дүгнэлтүүд гарах боломжтой байхгүй. Тэгэхээр ямар ч тач тодорхой хугацаанд тогтмол хугацаанд нийт ажилтнууд маань одоо бид нар өөрсдөө оролцоод удирдлага нь байна уу юу вэ хамаагүй бүгднийг оролцуулаад олон одоо орон нутгуудад салбартай олтой тэднэрийгээ бүгднийг оролцуулаад жилдээ нэг удаа эрүүл мэндийн үзлэгт орно гэдэг шиг одоо жилдээ эсвэл хагас жилдээ тэднэрийгээ компани болгоноос шалтгаалаад оншилгоо хийх нь бол заавал шаардлагатай гэж үздэг. Тэгэх юм бол одоо яг хизээ хаанаас юунаас болоод манай ажилтнууд ямар асуудал төртөд байна гэдгийг нь бол харах боломжтой. Тэр яг энэ дээр бол яг үзэгчд маань бас урдны яриан дээрс магадгүй анзаарсан байж магадгүй манайх Mind Matrix гэдэг web based платформ үүсгэх гэдэг бол ажиллаж байгаа. Тэгээ энэ гол зорилго нь одоо механикаар сэтгэл зүйн зөвлөгөө одоо онцлогоонуудыг ингэж онцлдог биш шууд одоо онлайн байдлаар хүмүүсийг чинь онцлох юм боломжтой нэг тийм бүтээгдэхүүн бас бид нэр хийгээд явж байгаа. Тэгэх юм бол зөв бид нар найдаад байгаа нь хүмүүсийнхээ сэтгэл санааны байдлыг бид нэг юм цаасан дээр тайлан авдаг баймаргүй санагдаад байгаа байхгүй. Манай бол анхны бол одоо зүйл нь бол тэр. Тэгэхээр тэрэн дээр Mind Matrix-ийг маань хэрэгэлдэг байлаа гэж бодох юм бол бид нэр юу санал болгоод байгаа юм бэ гэхээр манай байгууллага нэг иймэрхүү байна гэдгийг ингээд дашборд дээр хардаг байя. Он цаг хугацаатаагаар. Айл газар хилцсэн юм магадгүй өдөр нутагт бол айл газар салбарт тийм зүгээр таамгаар гэх юм бол магадгүй нөгөө говийн аймагуд илүү стресс багтай байх гэдэг ч юм уу тийм гэтэл хот дээр ороод ирэхлээр тэр салбарууд дээр нь дүүргээс шалтгаалаад айгүй өөр үзүүлэлтүүд гарах байх. Тэрнийхэн шалтгаан ч гэсэн өөр байх байх тийм тэрийг том утгаар ингээд дашбордон дээр ерөнхийд нь ингээд хараа сууж ивэл тэр одоо шийдвэр гаргаж байгаа төвшний хүмүүст нь ямар зүйлийг хэрэгжүүлж болох вэ? Ялангуяа сэтгэл зүйн талаас нь шүү дээ. Өөр бусад мэдээж зөндөө олон хэрэгтэй стандартууд гэдэг юм уу онцлогоонууд л хэрэгтэй. Яг сэтгэл зүйн тал дээр бид нэр ингэж болох юм шүү. Манай дээр нийтлэг нэг ийм 3 жилийн хугацааныхаа датаг харахад байгаад байгаа юм шүү гэдэг одоо юу гэвэл дүгнэлтийг гаргаад шийдвэр гаргахад нь хэрэг болох байх гэсэн нэг тийм байдалтай зүйлэл яваад байгаа. Тэгэхээр боломжоор чадлаараа таньж мэддэг газруудаар онцлогоонуудыг бас байнга илгэж байгаарай гэж бол хүсмээр. За тэгэхээр сая дурдгдсан вебийн тухай бол мэдээллийг бид нэр подкастныхаа тайлбар хэсэгт нь бас холбочно. Тэгэхээр та хэд маань орж үзээд за мөн холбогдох дугаараар холбогдоод манаас байгууллагын сэтгэл зүйн тухай мэдээллүүдийг бас авч болохоор байгаа. За дараагийн миний одоо танаас сууж байгаа асуулт маань юу гэхээр мэдээж одоо байгууллагт маш олон төрлийн насны маш олон төрлийн одоо хүмүүжлтэй соёлтой ч юм ажилтнууд ажилдаг. Тэгэхээр мэдээж тэр олон төрлийн ажилтнуудад яг тохирсон сэтгэл зүйн хувьд нь ойлгож дэмжих арга гэж бол байхгүй бах. Тэгэхээр аль болох одоо хүртээмжтэй байдлаар ч гэдэг юм уу бид нар ямар төрлийн алхмыг хийх юм бол ажилтнаа ойлгож дэмжихэд илүү одоо тус болох вэ? Чи гэдэг магадгүй энэ асуултыг нөгөө манай хүний нөөцийн ажилтнууд асуугаасаа гэж бас хүсэж байгаа. Нөгөө яриан дээр ер нь л дурдтаад яваад байгаа юм ойлгох гэдэг юм байна. Тэгэхээр
үеийн ялгаа гарч байгаа гэлтэй эсвэл туршлагын ялгаа гарч байгаа гэл зөндөө олон юмнууд байгаа. Тэрэн дээр ганц гол одоо нийтлэг хэрэгжилж болохоор гэх юм уу ерөнхий юм гэх юм бол ойлгол гэж хэлэхэр санагдаад байна надад. Яг тэгэхээр өөрийгөө ойлгоё. Тэгээд хамт ажиллаж байгаа хүмүүсээ ойлгочих. Тэгээд магадгүй удирдах ажилтнуудаа ойлгоо. Удирдах ажилтнуудын зүгээс төлөөрэ бас өөрийгөө ойлгоо тий. Би ер нь энэ ажилтнуудтай айгүй дарамт өчрлөд байгаа юм шүү дээ. Арга барилаа арай нэг буруу хийгээд байгаа юм шүү дээ. Манай багийн гишүүд ингээд талаас илүү өвн өөрчлөгдөж байхад миний ажиллах арга барил нөгөө хүмүүст маань тохирохгүй ингээд хүмүүс маань ажилласаа гараад байгаа юм биш үсттэй гэдэг ч юм уу тий. Буцаагаад нөгөө ажилтнууд маань намайг дэмжиж бас ойлгож байгаа байлгүй. Өөрийгөө би зөв илэрхийлж байгаа л. Тэрнээс ш удирдах ажилтан гэхээр л бүх хүний юмыг чаддаг байх ямар ч боломж байхгүй шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр хүртэл юм үннээрээ байдаг те. Би ингээд үнэхээр энэ дээр бол ингээд хэцүү байна. Та нар надад энэ дээр туслах хэрэгтэй байна гэд нэг юм итгэлцэл бий болгодог. Хоорондын тийм харилцан холбооны итгэлцэл гэдэг юм уу, тийм нарийн зүйлийг бий болгохгүйгээр бид нэр хүмүүстэйгээ хамтарч ажиллана гэхээр ер нь бол амар хэцүү байгаад байдаг байхгүй. Тэр чинь нэг юм цахиран тушаас өнгө айсруу ерөөхдөө орчих годдаг. Тэгээ тэр чинь буцаагаад нөгөө хүмүүсээ ингээд удирдах байгаа ажлыг нь хийх гэж хичээгээд байгаа хүмүүсийн хувьд ч гэсэн айгүй хэцүүлтэй. Яг тэгэхээр нөгөө өөрөө магадгүй юм ярих дургүй хүн байдаг ч юм уу тийм үнийг нь авчираад ингээд жоо хүмүүс өдөртөг тавьчихдаг ч юм уу тийм. Эсвэл бол юм бичиг заас гарнаасаа нэх гаргах туртай биш мөртлөө ингээд хүмүүсийг айгүй хайтайхан холбоод идэг хүн байлаа гэхэд нөгөө хүн чинь яг ажлаа бүтээмжийн хувьд гаргаж байгаа бол үчтэй юм. Айгүй олон асуудал үүсэж гэнцдэг. Тэгэхээр энэ болгон дээр өөрсдөө анзаарах, бусдыг анзаарах тэгээд тэрэн дээр ингээд яаж болох вэ, яаж дэмжиж болох вэ гэдэг тим юмыг л харшуулах зүгээр юм бол. Яа тэгэхээр бид нар чинь нэг 24 цагийн бүтэн 8 цаг дээр нь л одоо 8-ыг нь унтж өнгөрч хөрчин бусад сэрэн багийнхаа бүхэлд 2-1-ийг ингээд нөгөө нэг хамт ажиллаж байгаа хүмүүстэй өнгөрөөд идэг. Тэгэхээр тэрийг бол нэг тийм дарамттай хэцүү тэгэл нэг янтраатай гэсэн байдалтай өнгөрөх нь бол тийм одоо айгу гонхтой асуудал болчиход байгаа байхгүй тийм нэг тал та. Тэгэхээр тэрийг яаж айгу хайтайхан байх юм гэхээр өөрөөсөө хөв нэмэр оруулъя. Компаниас нь л бодлого жур марч идэм үү те ингээд дэмжиж. Тэр үнэ гадны сервисүүд авчирдаг юм уу одоо гэх мэтчил юмнуудыг эсвэл бол ийм асуудал гарсан үед надад нэг ийм болоод байна гэдгийг нь хэлэх тэр боломжийг нь шугамыг нээгээд өгчдөг те. Удирдлагууд нэг уулзчихдаг ч гэдэм үү. Иймэрхүү байдлаар зохицуулахгүй бол амьдралын хайр 8 цаг бол надад бол санагдаад байдаг байхгүй. Тэгэхээр хамтарч ажиллаж байгаа залуус маань би өөрөө ч гэсэн те тэр нэг ийм 8 цаг бол үр бүтээлтэй асуудалгүй. Тэгээд нэг юм асуудал гарвал тэрийг хилчдэг. Тэгээ нэг бөөндөө нийлээд нэг жоохон нэг юм аз жаргалтай. Өнгөрөх нь бол гол зорилго юм шиг санагдаж байгаа. Яг энэс эсрэг байр суурьтай хүмүүс байдаг л да. Нэг ажил бол ажил штэ тий ингээд зөвөр очил ажиллаа гэж болчих л доо гэдэг. Тэгэхээр давай тийм бодол ч гэсэн байж болно. Тэрийг бол үгүйсгэхэд айгүй хэцүү. Гэлээгээд нөгөө ихэнх тохиолдолд бол нэг нийт ажилтнуудын нэг 80-90% болвол ажил дээрээ би хөгжчихье. Ажил дээрээ би нэг өөрийгөө илэрхийлчихье. Энүүгээр дамжуулаад магадгүй карьертай нэмэр оруулчихье. Энүүгээрээ дамжуулаад би хүнтэй харилцах тэр чадваруудыг сурчий гэж л ер нь бол эрэл хайгуулъя гэдээ явж байгаа учраас дийлэнх нэг тиймэрхүү байдаг шүү. Тэгэхээр нөгөө бас нэг юм менежмент скиллийн тийм одоо томьёолууд байдаг ч тийм нийт зүгээр одоо өдөр тутмын ажиллая гэдээ явж байгаа хүмүүс дээр бол бид нэр илүү техникэл скил, тэгээ хард скилүүд хэрэгтэй байдаг. Тэгээ албан тушаал ахих тусан бол хүнтэйгээ харилцах тэр скилүүд soft skill гэж хэлээд байгаа шүү дээ. Хүний ойлгодог, ярилцдаг, нэг юм маневр оруулцдаг, хошин шогийн мэдрэмжийг жоохон сайжруулдаг гэдэг юм уу тий. Ганцаар ч гэсэн уулзалтуудад зөв газар нь очиод хийчдэг, хүмүүсээ анчилдаг гэдэг энэ шаардлагууд бол одоо удирдах албан тушаал руу явах гэсэн бол илүү шаардлагатай болно гэж үзэгддэг. Тэгэхээр гих мэтчлэн гэдэг аль аль талаас үзэх юм бол ойлгох гэдэг юм дээр л бараг нэгт бах. Тэгээ хард скил хичнээн сайтай, айгүй мундаг скилтэй байгаад одоо техник скил тий. Ажлын ур чадвар сайтай байгаад нөгөө хүмүүстэйгээ ойлголцохдохгүй байгаа тохиолдолд бол асуудал одоо баг нэг бол таарах юм шиг байгаа юм. Эсвэл өөрөө ажилласаа гарч таарах юм шиг байгаа. Тэгээ тэрний чинь өөр нөлөө нь бол би ингэж юм чаддгүй маань гэдэг нэг өөртөө итгэл байхгүй болоход чиглэн шүү дээ. Гэдэг бүх одоо цаад утгаараа бол тухайн хүний хувьд. Тийм тэгэхээр иймэрхүү юмнууд дээр нэг юм уяатан хардаг, анзаардаг байх нь зөв юм болов. Тэгэхээр жоохон унших, мэдрэх, тэгээд ойлгох гэдэг юмнууд чухал байна. Мэдээж ойлгох гэдгийн цаас сонсох, ярилцах чадварууд бас хэрэгдэж байгаа хэрэг тийм. Тэгэхээр нөгөө сонсож ойлгоно гэхэлэр одоо яг миний бодлоор бол удирдаг албан тушаалд ажиллаж байгаа хүмүүс огт тэгж сонирхоогүй байна гэж байхгүй бах. Би одоо хүнтэйгээ ажиллахдаа яах вэ гэдэг огт мэдгүй тэгээд бүр ингээ гаргийн явж байгаа хүмүүс бол маш бага бах. Тэгтээ ер нь бол зөвхөн ерөнхийдөө томилох юм бол эхлээд одоо юу болоод байгаа юм бэ гэдгийг
тухайн хүнтэй ярилцах хэрэгтэй. Чи яг зүгээр үү, яг юу болоод байгаа юм бэ? Надад ийм ажиглагдаад байна. Тэгээд чиний яг нөхцөл байдал ямар байгаа юм бэ гэдгийг ингээд асууж тодруулах. Тэгээд энэ дээр тэгвэл яг юу хийж болох вэ? Ямар зүйлүүд дээр би эсвэл гэр бүл чинь ч юм уу эсвэл чи өөрөө тусалж болох юм гэдэг тийм юмнууд. Тэгээд тэрэн дээрээ дөрвөлөд тодорхой төлөвлөгөөнүүд гаргадаг ч юм уу. Тиймэрхүү байдлаар удирдлагуудч ажилтнуудтай ажиллаж болох ажилтан ч гэсэн өөртөө тий. За би ер нь сүүлийн 1 сар өөрийгөө анзаарсан чинь нэг л биш ээ гэл нэг өөрийгөө анзаардаг штэ хүмүүс тий. Тэрэн дээрээ нэг юм төвлөрөөд саяны хэлснээр одоо юу болоод байгаа вэ? Би энэ дэр юу хийж авч чадах вэ вэ? Ямар арга хэмжээ одог юм бэ? Би авчаад байгаа вэ? Тэгвэл би цаашаа юу хийх хүсээд тэгээ энэ дэр би юу хийж болох вэ гэдэг төлөвлөгөө гаргаад нэг иймэрхүү дистратаа явах юм бол бас тэгж тусдаг хаа. Зөв. Тэгэхээр ер нь бол базаад хэлэх юм бол тухайн ажилтнанд ямар асуудал байгаа юм? Тэр нь юунаас болчихвоо? За энэ асуудлыг арилгахын тулд ч юм уу залруулахын тулд ямар алхам хийсэн бэ? Энэ алхмыг хийх чинь хэн чамд одоо хэрэгтэй? Ямар нөөц хэрэгтэй байгаа юм? Буцаагаад яг энэ одоо залруулах алхмыг хийхин тулд чи төлөвлөгөө гаргасан юм уу гэдэг бас нэг тийм арга байна тий. Тэгэхээр та бас яриандаа дурдж байгаа байгууллага дотроо бодлого журмын хувьд ингээд зохицуулчвал гих мэтчлэн за эсвэл гадны байгууллагын үйлчлэгийг ашиглуулахыг хэлж байна. Тэгвэл яг одоо Монгол улсад ч юм уу одоо олон улсад бол жишээлбэл ажилтныхаа сэтгэл зүйн мэндийг дэмжих сайн сайхан байдлыг дэмжих зөндөө олон төсөл хөтөлбөрүүд хэрэгждэг. Харамсалтай нь манай Монгол улсад бол тэр нэлээд одоо ховор гэд хэлчихэд бол хэлсдэггүй байх л та. Тэгэхээр Монгол улсын хувьд магадгүй Монгол байгууллагын хувьд ч юм уу бид нар яг энэ ажлын байрандах сэтгэл зүйн мэндийг дэмжиж ажилтны сайн сайхан байдлыг одоо дэмжихийн тулд ямар одоо бодлого журам хэрэгжүүлэх хэрэгтэй. За магадгүй бид нарт стандарт хэрэгтэй ч юм уу тий. Тэр талаар бас та юу гэж бодож байна? Яг ховор гэж хэлэхээр яг оновчтой шиг бол би зөвхөн яг тэгэхээр нөгөө нийт хэмжээнд нь судалгаа энэ төр хийгээл тий гаргацсан бол бид нэр ховор гэж хэлж болох байхаа. Гэтэл нөгөө одоо манай хамт ажилладаг бас компаниуд ингээл харахад бол тодорхой хэмжээнд нэлээд сайн юмнууд ингээл зохион байгуулалт ингээл явж байгаа бол харагддаг. Тэгэхдээ тэр нэг стандарт үгүй бол бас үгүй гэж хэлэхээр л байгаад байна л да. Яг нөгөө нэг олон улсын стандартууд гэдэг чинь ISO 27001 эсвэл 9001 чанарын удирдлагын тогтолцоо гэж ярьдаг шиг сэтгэл зүйн эрүүл мэндийн аюулгүй байдал дээр бол стандартууд бас олон улсад бол хийгдэж явдаг. Тэгээ манай дээр болохоор түрүүний би нөгөө эхнийхээ хэсэгтээ дурдчихсэн шүү дээ. Сэтгэл зүйн эрүүл мэндийн аюулгүй байдлыг хангахын тулд Канадын стандартыг бас ингэ нэвтрүүлээд туршаад ингэ явж байгаа гэд. Тэр энийг иймэрхүү төрлийн стандартуудыг шингээх нь бол айгүй чухал болчиход байгаа. Өөрөөр хэлбэл сэтгэл зүйн сургалт авснараа эсвэл бол нэг юм судалгаан дээрээс дөрвөлсөн бүлгийн зөвлөгөө ч юм уу ганцаарсан зөвлөгөө өгснөрөө бас нэг юм тогтолцоогоороо одоо сэтгэл зүйн эрүүл мэндийг дэмжиж байгаа юу гэхээр бас жоохон одоо үгүй байх л гэж бодод байна л да. Тэгэхээр стандартыг нэвтрүүлнэ гэдэг бол одоо сонсож байгаа ялангуяа удирдах ажилтнууд ч гэдэг юм ингээд нэлээд туршлагатай хүмүүс мөн л мэдж байгаа. Өөрөөр хэлбэл тогтолцоогоороо бид нэр тэнцэн ажилд авах үедээ энэ ч хурал дээр ингэх үедээ эсвэл бол өдөр тутам ажил явагдаж явах үед хүмүүсийн хооронд харилцаа явагдаж явах үед гээд бүх зүйлүүд төрлийн нөгөө бичиг баримт болон ёс зүйн дүрм стандартууд дээр нэг юм шигтгээнүүд орж ирдэг. Өөрөөр хэлбэл бид нэр энэ зүйлүүдийг энэ оруулж чадсанараа нийт байгууллагын хэмжээнд чанарын хувьд асуудалгүй юмнууд үйлдвэрлэж байна гэдэг ч юм уу те. Эсвэл мэдээллийн аюулгүй байдлыг хангаж байгаа гэсэн үг шүү гэж тунхаглаад байдагтай адилхан сэтгэл зүйн эрүүл мэндийн аюулгүй байдал төр стандарт байгаа. Тэрийг хэрэгжүүлэх нь бол нэлийн чухал байдаг. Тэгжээж бид нэр сэтгэл зүйн одоо компанийн хувьд тогтолцоогоороо ажилтнуудынхаа сэтгэл зүйн эрүүл мэндийг хангаж байна гэж одоо нүүр бардам гэх юм одоо хэлэх боломжтой болох. Тэгтээ мэдээж тэр нь бол тэрэн дотор нь нөгөө нэг хилээд байгаа онцлогооч нь тэгэл хүний нөөцийн одоо газраас зохион байгуулдаг зөндөө олон төрлийн ажлууд дээрээс нь нөгөө ахлахууд хүртэл ингээ ажилтнуудыгаа хооронд нэвтэй нартай ингээд нэг юм сэтгэл хангалуун ажиллуулахын тулд ингээл янз бүрийн арга хэмжээнүүд зохион байгуулдаг штэ ингээд engagement заавал хийх ёстой гэдэг нэг юм тушаал бараг дээрс нь хүчдэг те. Тэгэхээр энэ болгон чинь нөгөө сэтгэл зүйн эрүүл мэндийг нь хамгаалах гэдэг тэр стандартын нэг хэсэг ер нь бол ингээд явж идэг гэдэг талаас нь бас ойлгол зүгээр байна. За тэгэхээр ерөнхийдөө бол өнөөдрийн подкаст манаас дуусах шатанд орж байна. Магадгүй энэ хүртэл таны одоо хэлье гэж бодсон ч юм уу эсвэл хэлж амжаагүй зүйл байвал бас манай сонсогчдод хуваалцвал. Яг үлдсэн зүйл гайг байх гэж бодод байна. Үлдсэн юм байх юм бол би подкастныхын доор нь комент бичиж байна. Тэгэхээр манай хэд бас комент харж байгаарэ гэж зөвлөхөөрэй те. Өнөөдрийн подкастт өөрийн үнэтэй цагийг зарцуулж манай үзэгч сонсогчдод ажилтнаа ойлгож дэмжих тухай одоо үнэтэй зөвлөмжийг хүргэсэнд баярлалаа. За намайг ч гэсэн урьж оролцуулсанд танай подкастын хүмүүст бас баярлалаа. За энэ хүрээд Happy Workplace подкастын маань ээлж дугаар өдөрлж байна. Дараагийн дугаар уулзлаа баяртай.